Гэрийн гишүүн Жак таныг Big Brother-ийн өрөөнд дуудаж байна. Дүрд орох юм шүү. Удирдлага авах юм шүү. Очиж тэрийг. Бас мөрөөддөг юм. Баяр наадам эхлэх гэж шиг байна. Аль бүгд гяс бүгд кино үзье. Оройн мэнд. Оройн мэнд, Big Brother. Өнөөдөр та маш их идэвхтэй байж мөн олон сайхан бүжгүүдийг дэглэсэн учраас мөн таны хүсэлтийг харгалзаж үзээд гэр бүлийнхэндээ охинтой тань яриулахаар боллоо. Охиноо хэр санаж байна? Аймар санаж. Хүүе. Бан миний яг юу хийж байна? Хөөрхөн охин би. Охинтой нэрэл юм. Миний хоолоосоо идэж гэнэ үү? Аваа. Аа. Ямар өөр. Би аваагаа харчи. Тийм үү. Аавыгаа санаж гэнэ үү? Санчаага аавыгаа харж байна. Мм миний аавыгаа зурагтаар харж байгаа юм уу? Аха. Хөлийг харъя. Юу хийж байгаа? Мм аав нь тэгээд энэ зурагтаар гардаг ажил хийгээл байж байна. Шүдээсээ угаагаарай заа юу. Шүдээ угааж байгаа юу? Шүдээ угааж байгаа. За шүдээ сайн угаагаад хоолоо сайн идээд томат идээд аав нь хөл очиод төлөө гоё тэгээд тоглоомын газар очино заа юу. Үргэлжлэлийг Оригоос.